Яа, нанд ачиж байна. Ой. Байна уу? Е. Ой, ой, нэр гэсэн. Э, өсөж байна. Өсөж байна. Юм идэ. Хаагуур явж байгаа. Шүршүрийн толгой сольдог компанийнхаа захирал нь болсон. Ийм үст болохоор. За тэр чинь. За юу. Зя хөрөгчиж шалгая да. Энүүгээр. Энүүгээр хоёулаа өнөөдөр хоол. Chef's kiss. Yes. Эй, сайн байцгаана уу үзэгчдээ. 2NPC channel тавтай морил хэн байна, чилүүгүн байна, хойм хэн байна, Jesus ан байна. Yes. Тийм ээ. Өнөөдөр юу вэ? Хоол хийх чинь. Угаасаа л хоол хийх чинь хэдүүлээ. Ямар хоол вэ? Chicken Alfredo. Yeah. Fettuccine Alfredo. За, ямар тач уул цаг ууцсан байна. Та нараар сайн уу? Бид хоёр ч авах те. Болж л байна. За, тэр ч авах. Тэгээд шууд өнөөдөр видеоны гол зорилго болох Fettuccine Alfredo, Chicken Alfredo. За, ямар нэгэн Alfredo өнөөдөр хийж сурцгаая. За. Whipping cream. Parmigiano, penne pasta, onion, garlic and so much butter. За, тэгэхээр хоол ээгүй удсан байна, бичлэг ээгүй удсан байна мэдэж чинь та нарт ямар нэгэн explanation угаасаа хэлэх нь зөв байх. А гэхдээ бичлэг дууссаны дараа хэлэх болно. За, тэр яг хаа. Яг үлээ. Дуракуда гараа. Тэр ингэсээ гараа угаахгүй. Угаасаа заамаа. За, тэгэхээр гараа угаасны дараа гаран дахь зүйлсэн ямар нэгэн бугуувч бүүгч байх юм бол тайлж аваарай. Надад тийм юу ч авахгүй болохоор шууд хоол руу гарцгаая хэдүүлээ. Chicken Alfredo бас л Итали хоолны юм шүү дээ, тий. Одоо угаасаа л уламжилт Fettuccine Alfredo болвол ерөнхийдөө Fettuccine гээд Alfredo гэж бол хэлдэггүй. Fettuccine ямар нэгэн паста гэж хэлдэг байхгүй юу? А тэр юу ямар утгатай ямар үгийн товчлол вэ гэхээр Fettuccine гэдэг паста нэмдэг нь Parmigiano Reggiano тэгээд butter. Энэ гурвыг холингуут Fettuccine паста ерөнхийдөө үүсдэг байгаа. А тийм болохоор бид нарт тийм их butter байгаа. А гэхдээ яагаад чухал юм маань байхгүй байгаа гэхээр би сайн хөргөгчнөөс авахаа мартсан л та. Аа өнөөдөр өөр fettuccine alfredo хийж байгаа. Тэр нь юу вэ гэхээр chicken alfredo хийж байгаа. Тийм болохоор хамгийн сүүлийн ingredient нь бол таны цээж мах. За хоолонд орцгооё. Хамгийн эхлээд хэдүүлээ нэг сонгингоо арилгацгаая. Yes. Yes. За тэгэхээр chicken alfredo-д сонгино тэгээд юу орно? Юу юм бэ гэж? Юу орд юм бэ? Байж. За тэгэхээр chicken alfredo угаасаа сонгино тэгээд бас сармис оруулах болно. Тэгээд яагаад ингэж сонгино сармис оруулах гээд байгаа юм бэ гэхээр би өнөөдөр уламжлалт fettuccine alfredo хийх гэж ирээгүй байгаа. Chicken alfredo хийх гэж ирсэн болохоор энийг хэдүүлээ зүсцгээе. За андаач нэг харж ирсэн нэг юм Ази тогооч. Та нар ингээл цаг аваал ингээл сармисаа ингээл минцд болгоод байна уу гэлээ. Тэгсэн чинь ингээд аймар том тооцоор ирсэн ингээд. Тас. Тийм харж ирсэн үү? Yeah. Ганц секундэнд. Yeah. Тэр нь ямар арга барилтай вэ? Би тэрийг ерөөсөн хэд ч үзээд бүр ойлгоогүй шүү дээ. Чи сайн уу? Би сайн. Бичлэгэндээ орцгооё. Чи нэг юм тавг мавг ингээд сэрэ мэрэгээр ингээд зүүлгэж мүлгэж юм те. Самбар мамбар самсараа ингэж мааж заа нэг аймар эвгүй мэдрэмж төрдөг. Эвгүй мэдрэмж төрдөг. Чи эвгүй мэдрэмж төрдөг. За. Яг наадах дээр чи юм ичээд яг тийм мэдрэмж надад аваад байна. За тахианы махаа шарах нэг пан гаргана. Мэдээж хэрэг гоймонгоо чанах. Бас нэг сав хэрэгтэй. Хэдүүлэнд. Окей. За. Хэдүүлээ гэс усаа буслагч. Extra taste. Тэр хооронд хэдүүлээ бясалгаа орц.. Go, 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 go. Go. Тэгээ борттойгоо зүгээр явж идэв юмсан тий. Яг хүмүүс бол тэгэхдээ комментээр хэлээд байлаа ингээд. Юу? Та хоёр алга болоод 7 сар боллоо гэдэг. Яг үнэндээ нэг жил шүү дээ. Тий. Зөв нэг жилийн өмнө хийж байсан бичлэгүүдээ л оруулаад байгаа гэсэн. Ер нь бол тий. Тий. Тэгээ тэр нэг сард илүү өвөл хийсэн бичлэгүүд чинь яг үнэндээ бол 10 сард рекорд хийсэн бичлэгүүд байгаа шүү дээ. Oopsies. Oopsies. Short update гэсэн халуугаал хансан тий. Тэн дээр гэхдээ аймар ironic нь зүгээр бид хоёр бичлэг дараагийн 7 хоногт орчиж магадгүй, орохгүй ч магадгүй гэж. Тэгээ алга болоос. Ороогүй гараад алга. Тэгээ энэ хуучны бичлэг гэдгийг биш гэдгийг жоохон батлахын тулд тий. October 19 буюу 10 сарын 19 өнөөдөр. За ингээ баталж үзье. За энэ орон жоохон нөгөө юу? Чи ямар их хөдөлтэй гар дурак байж ич. Fettuccine Alfredo гэдэг чинь нөгөө fettuccine гэдэг паста ордог гэдэг байгаа шүү дээ. Тэг яагаад бид нарт пенне байгаа юм бэ тий? Яагаад энэ байгаа? Ойлгомжтой шүү. Монголд байхгүй байна. Олдохгүй байна. Fettuccine гэдэг яг төрлийн гоймон нь олдохгүй байна. Яг үнэнийг хэлэхэд бол би 3 хоногийн өмнө chicken alfredo хийж идсэн. Тэгээд амархан л олддог юм билээ гэж. Тэг миний орсон дэлгүүр олдоогүй юм байх даа. Эсвэл надад олддоггүй юм болов уу? Би ойлгохгүй байна. Гэхдээ найзуудаа би энэ удаад Parmigiano Reggiano олсон байгаа зү тий. Аа олдохгүй бол тэг өөр бичлэгээр хийж болно шүү. Олдож байгаа бичлэгээр хийж болно шүү дээ. Яагаад гэвэл хоолыг яагаад өөр болгож болохгүй гэж тий. What? What is this? Өнөөдөр хэдүүлээ бүр creamy болох гэж моцарелла хийх болно. No way. Yes. Ер нь нэг хүмүүс ингээ пенегээр ингээ хэлцээж нэг өөрчлөлт яад вэ? Яад юм бэ? Whipping cream орно. Бас италичуудын дургүй өргөх нэ. Яах вэ? Тэгээ одоо яах вэ? Тэгэл тэ бид хоёрын тэгэл юу шүү дээ. Тэгэл чайл явж тэгээ. Oh, this is going to be a long process. Yeah, what's up? What the hell are you doing, man? What the hell are you doing? Энэ Chicken Alfredo-гийн видео биш болохоос чиний ус уух видео юм уу? Ай ай ай. Зүгээр жилийн дараа буцаж ирсний зүгээр анд ус ууж байсан тийм. Хүмүүс зүгээр жил хүлээж иж зүгээр хүлээсний эцэст зүгээр андын ус ууж байгаа бичлэг үздэг гэсэн тийм. Wow. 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 One breast, two breast. Okay, that's enough actually. Хоёр ахт хангалттай. Өнөөдөр дөрвөн хүний порцоор хоол хийж байгаа шүү. Манайхаа. Okay. Okay. За. Ингээ нэг үнсээ тавьчих заа. Тэгээ амтал нийтвэл. Salt and pepper. That's it. Паприка орно. Над давс байгаагүй гэж. А? Holy shit, where's your salt? Man? Oh no. Oh, okay. You have давс. Holy crap. Амар нөө. Шүдэн уулын давс national number one brand mountain salt. Hi. Hi, bye. More spices. Юу вэ? Basil. Oregano. Okay. Мм. Хар перц. Basil. Oregano. Нээрээ л ногоон вич хэрэгтэй юм шиг. Paprika. Chinese paprika. Массажлаад. Массажлаад. Нэг хүүхдийнхээ хөлийг ус угааж байгаа юм шиг. Маш хүйтэн хөл. All right. All right. Яасан сүүлийн удаа чи ингэж хийх гээд байгаа юм уу? No, stop it, man. No. No. No, I'm too insecure. Манай ус алчч. Yay. Yay. Паста хийц. Sir Chico, Yeah. do you put oil in your water? Hell no. Why? Do you put salt in your water? Yes. Дахиад хийчих юм уу гэж яг бодонгуут болиорой гэж. Хэдүүлээ illegal юм хийцгээе. Моцарелла хийцгээе хэдүүлээ. Parmesan mozzarella харилцгаая. Харилцгаая хэдүүлээ. Because why the fuck not? Why the fuck not? Damn, this mozzarella is so soft. Soft like a baby's ass. Мэдээж хэрэг давсаа мартчихлахгүй хэдүүлээ давсаа хийцгээе. Окей. За. Манай пан алчиж. Пан алсан юм чинь хэдүүлээ тосоо хийцгээе. Olive oil goes in. Get the fuck out. Don't touch it. За, хэдүүлээ шалгацгаая. Наалцсан байна уу? За, наалцсан байна. Наалцсан байна гэдэг чинь бас хөдлөхгүй гэсэн. Ерөнхийдөө доод талд нь ингээд шарагдаад crust үүстэл нь ерөнхийдөө хөдлөхгүй гэсэн. Crust үүссэнгүүт яг өөрөө ингээд автоматар сална гэсэн. Тийм болохоор хүрэхгүй хэдүүлээ. Юм болчих юм. Оо. Оо. За, энийг харъя. Оо. Жоохон butter чи. Okay. Back to cooking. I think it's just boiling now. Хоёул яг boiling гэдэг чи. Дандаа л boiling гэдэг. Йоо. It's fine. But it looks nice though. Yeah. Very, very sexy. Yes. Very nice. Yeah, that's raw. Oh, okay. Түүхий бай шүү дээ. Түүхий бай шүү дээ. Хөлдөө өрөмжтэйгээр манайхаа. Тэр өрснөөс нь бэлдэж байгаа. Тэгэхгүй болоод хөлдөө дахиад идэх юм бол тэгээд асуудалтай шүү дээ. Тэр гэц мэц өвдөн тий. Дахиад чи өөрөө газраас олдог амьтан маш их вирус, бактери, паразит нийцдэг шүү. Тийм болохоор заавал болгож идэх ёстой шүү манайхаа. Хоёул тэр бүр нэг ерөөс бүр монголоор ярьж чадах гэж тий. Ерөөс ярьж чадах чи. Instagram-ийн яг энэ brain rot reels үзсээр байгаа бүр ерөөс <laughs> монгол хэл гэж юу билээ гэж бодсон шүү дээ. Лэгээс ирч ирч ирч. Don't worry, don't worry. Нэг буцаа шарна хэдүүлээ. I dare you to eat this. No, thank you. Яах юм бэ? Миний найз гэж. Эний зүгээр хэдүүлээ жоохон болгож байгаа л тэгээд буцаагаад авна уу. Тийм болохоор бас удаан нэг шарах ер нь бол дэмий. Махины цээж мах бол аймар хурдан ерөнхийдөө аргу болчтой. 1 minute 37 seconds later. За, энийг аваад хэдүүлээ. Хажуу талдаа тавина. Яагаад ингээ хамгийн түрүүнд ингээ те тархиагаа шарсан бэ гэдэг чинь одоо нэг энэ одоо энэ үлдсэн remedies байгаа шүү дээ. Энэ одоо remnants of the chickens гэдэг чинь мэдэхгүй одоо энэ монголоор юу гэх юм бэ те. Энэ одоо жинхэнэ амт оруулах байхгүй тэр яг соусонд нь. Тийм болохоор энэ дээр хэдүүлээ нэмээд butter аа нэмнэ. Finely хэрчсэн сонгино сармисаа хийгээд одоо эндээс чинь яагаад main event болох гээд байгаа вэ гэхээр манай паста маань ерөнхийдөө болж эхэлж байна. Ерөнхийдөө бол al dente болж эхэлж байна. Тийм болохоор газ соусоо хажууд нь хийж эхэлнэ. Давзайлээ. Жоохон персэлээ. Pass the water. Pass the water. We need to pass the water. Pass the water бол хамгийн чухал зүйл. А тэрнээсээ өмнө хэдүүлээ италичуудыг жоохон уурыг нүрхэлцгээе. Whipping cream. Authentic биш шүү. Яг authentic fettuccine alfredo бол биш. Яагаад бол дахиад орчиж байгаа. Дээрээс нь whipping cream орчиж байгаа болохоор тэгээ бас mozzarella орчиж байгаа болохоор яг үүнд бол яг authentic биш. Угаасаа authentic юм хийнэ гэж би анхнаасаа хэлээгүй. Oh, so Chico, what the fuck is authentic? Authentic гэдэг үү? Яг одоо тийм одоо монголоор юу гэх юм бэ? Одоо монголоо алдсан гэдэг шиг тий. Тэрнтэй л адилхан байхгүй юу? Итали алдсан. Тий, Итали алдсан гэсэн утгатай байхгүй юу? Бэлгэний. За одоо жинхэнэ юм эхэлнэ штэ. Бясалгаа хийсэн. Жоохон пастаны ус хийчихье. Дахиад хийчихье. За, буцацгаая. За энэ хүмүүсийн уурыг хүргэхээс өмнө зөөлөн юмаар утгацгаа хэдүүл. Төмөр төмөр хайраа. Чи канцер авах гээд байгаа юм уу? За дахиад усаа. Энэ дээр бол хэр их пастын ус хиймээр байна, энэхүү та нарын дур шүү нэрээ. Тэ, хэр их хэмжээний ерөнхийдөө бяцлаг хийсэн, төдий хэмжээний ерөнхийдөө өтгөрөлтөө, шингэвтер ямар байна. Та нар өөрсдийнх нь preference гэдгээс ерөөсөө шалтгаалж үнэхээр нэрээ ярьж чадгаа чинь. Тэгэхээр нэг бол англиар яриа, нэг бол монголоор яриа хоёулаа. Харин тийм байна. Хоёулаас жинхэнэ юу италиар авчихсан, монголоор жинхэнээс авчихсан юм. Ер нь бол тий. За ямар тач соусоо яг өөрсдөө тааруулаад бясалгаа яг ямар хийсэн төдий чинээ ерөнхийдөө хэр өтгөтөлтэй байна, хэр шингэвтер байна гэдгийг тааруулаад яг өөрийнхөө нүднийхээ баримжаараа пастны усаа хийрээ. За галаа багасгаад дунд гал дээр тавиад, за шингэвтрийг яаж мэдэх вэ гэвэл нэг талаас нөгөө тал руу ингэж зурангуут одоо маш шингэн байна гэсэн үг. Та нар юу гаргах хэрэгтэй байхгүй юу? Яг үнэндээ бол ёроолоо гаргах хэрэгтэй байхгүй юу? Ингэнгүүт за харагдаж чинь те. Гэхдээ маш удаанаар ингээд ёроолоо ингээд хардаг байхгүй юу? Тэгээ ингээд ёроолоо харж чадахгүй нэ гэдэг чинь маш шингэн байна л гэсэн. Тийм болохоор буцалгаад ээ. Юу юм? Тэгээд гомингой гээд эхэлчих юм бол жоохон усраг болчих гэж магадaltaй тийм а. Тийм болохоор би тэрнээс л хэмээгээд байна л та. За. Дахиад нэг жоохон тойруулж. Б тест гэж. Аа. Much better. Ер нь бол харагдаж байна. Much better. Маш аюултай юм хийж байна гэж. Солиотой хүн учраас. Халлелуя! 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 Үхэгч ш дурака. Fuck. Do not try this at home. Never. That was stupid. Ингээл ер нь болгочих дөө. Надад тийм fancy schlancy нэг тийм шүүлтүр ингээд те ийм юу авахгүй. Тийм болохоор би ингээд цайны идэ авдаг юмаар ингээд хийчихье за. Байгаа юмаараа болгоцгоо хэдүүлээ. Okay. За. Very nice. Very nice. Oh, damn. Аймар халуун байгаа юм шүү дээ. За тэгээд л хэдүүлээ хийсэн нөгөө соусан дээрээ гоймон гоё хийцэн. Тэгээд сайхан хутгацгаая. Get the fuck out of here. Okay, do you want to hear the sound of love? Чи микро ойртох байх гэж. Орегано гэж бол аймар гоё ногоон болчих واخ гэсэн чинь зүгээр ямар ч өнгө ордоггүй нас. Аймар сайн нас. Okay, whatever. За. Миний өөрийн гараар хийсэн, өөрийн жороор хийсэн, болгосон fettuccine chicken alfredo. Жоолдор. Ер нь бол chicken alfredo гэдэг нь шүү дээ хоол. Тийм. Яг fettuccine гэж бас хэлэхгүй. Хэлэх нь буруу. Яагаад гэвэл penne паста орсон болоо. Гэхдээ яг вэ. Би хийсэн чинь та нар хийж чадах байх. Тийм болохоор би өнөөдөр ингээ баталлаа. Okay. Идцгээе. 12 минут болж байна. За. Ер нь бол хоол идэхэд бол аймшигтай орой байна. Гэтэ. За яг тэ зүгээр л Oh my god. яачихгүй дээ. Late night cravings болгочихгүй дээ тий. Тэрийг одоо монголоор орчуулна гэвэл яаж орчуулах вэ андаа? Шөнө үлэнтэх. Guilty pleasure. Шөнө үлэнтэх. Наад чи ёстой нэр гоё үг шүү. Шөнө үлэнтэх. Оо, okay. За, жоохон хольж байгаад жоохон хэдэн fettuccine аваад тэгээд нэг дахиад зоогоод okay. Дахиад болсон байна. Соус нь болсон байна. Хэтэрхий шингэн биш вэ? Чи амтан дээр нэмээд ээж. Жоохон давс дутчих. Okay. За одоо үзье. Yep. Давсаа авах хэрэгтэй. Okay. Болч. Чи амссан. I got fat. Тэр. Э? I got fat. Look at me. Наад юу төсөг хараад. Okay. За тэгэхдээ сэтгэл нь сайхан юм. Зэт. Хм? Yeah? No? Дахин болсон байна. Тэ. Дахин аргагүй шаацтай. Соус нь болсон байна. Тэ. Давсахгүй. Тэгэхээр давсаа. Би хэлсэн шүү дээ. Давсахгүй наа. Yeah, it's fine. Нэ, бусдаар бол гоё юм уу? Тий. Давсан нэг биш болно. 4 жилийн дараа би нэг гэж байна. Тийм үү? Тий, би хэлсэн шүү дээ. 4 жилийн өмнө би Америк хийдэг байсан. Одоо тэгээд хийхгүй байж байгаад өнөөдөр хийж байна гэсэн шүү дээ. За. Би энд хоолнд 10-аас 16 цэцэг өгөхөөр шийдлээ. Oh, thank you. So generous. За тэгээд энэ бичлэг маань нөгөө Пол дээр байсан болохоор ер нь тэгээд оруулчих гэж бодоод бид хоёр ярилцаж байгаад хийсэн байгаа. Анд өөр хэлэх юм байна уу? Эргэж ирэхэд таатай байна. Аа. Тэгээд бид хоёр бичлэг тавихгүй тэгэж их урт цаг хугацаа тэгж алдахгүй байхыг хичээнэ. Ямар ч та хэдийгээ бичлэгээр ерөнхийдөө дутаахгүй байхыг үзнэ л гэж бодож тий. Тий. Тэгээд одоо болтол үзчихвэл баярлалаа. Тэгээд баяртай. Дахиад үзээрэй. Бид хоёр эргэж ирэх болно. Bye. No one is judging you, man. Judge хийж шүү дээ. You sure? Би бол judge. Хэрвээ Чиког judge хийж байвал лайк дараарай. Сайн лайк дарцгаа. Тусдал нь judge. Ер нь ямар балай юм материал хийдэг байна. Чилүүн шиг царайтай юм хийх байх. Ямар амар depression. Yeah. Яах нь вэ манай чинь. Chami is an enjoyable YouTuber. Yes. I чамайг enjoy хийх. Одоо чамыг таалагдсан шүү дээ. Ялтчгүй видеогоо сэтгэлээс хийдэг юм шиг санагддаг. Тэгээд угаасаа YouTube гэдэг зүйл чинь fame-ийн дагаж угаасаа хэдрээд haters угаасаа байгаа. Haters байхгүй бол ямар ч хүн од болохгүй шүү дээ, тийм үү? Haters байж ич ерөнхийдөө хүн ямар нэгэн хэмжээгээр fame төрсэн гэдгийг ерөнхийдөө би ойлголттой гэж боддог шүү дээ.